цагдан хорих асуудал чи одоо маш ноцтой байдалд орчлоо. Өчнөө сар хоригдчиход ганцхан удаа байцаалт авсан. Өчнөө сар хоригдчиход шүүх хурал нь болтгоо. Ингиж Монгол хүнийг ингиж одоо мохоодог, ялалдаг энэ байдлаа болчихлоо шоронжуулдаг. Гэхдээ монголчууд чи хитгэн л хүн байгаа штэ. 3.3 сая хүнээс хүүхдээ хасчих. Гэртээ одоо тэр тэтгэвртэй байгаа хүмүүсийг гасчих. Хитэн хөгжлийн бэрхшээлтэй ирэхдээш. Гэхдээ нэг хитгэн хүн дээр 100 яман 60 хүн, хичнээн прокурор хитэн төр бумын зардал гаргаад энэ цөөхөн хүн чи ажиллаж амьдрмаар биш. Айдс хүн амьдрмаар биш. Одоо төрийн албаагч лайк дарахад хүртэл араас нь дарга нь очдог. Ийм систем рүү явмаарг байна. Энэ чинь яг нөгөө хилмигдүүлэлт рүү аваачдаг юм аа. Тийм учраас энэ хуулийн төслүүдэд хурдан одоо хилцмээр байна. Пүрүдэрч гишүүний тэр оруулсан нөгөө гимт хэрэгс урсан сэргийлэх хууль хурдан батлахгүй л эн чинь ийм юмруул яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хүний эрхтэй хуулиудаа яагаад батлахгүй ингээ хоошин тавиад байгаа юм бэ гэдгийг би одоо бас хатуу хэлмээр байна шүүгчдэд. Энэ одоо асуудлаа яаралтай оруулж ирэв.